Аравын үзэгчтэй ATV телевизийн монголчууд сурал ярилцлагын ээлж дугаар хэлж байна. За өнөөдрийн монголчуудын зочноор Солин гай үзтгэлтэн сэтгүүлч Золж Жаргал оролцож байна. За баярлалаа. Өнөөдрийн тав дээр ярих сэдв бол сэтгүүл зүй. За тэгээд нийгэм энэ чиглэлээр хоёлаа ярилцсан. Тэгээд яриагаа хоёлаа сэтгүүл зүйн үүрэг гэж юу юм бэ гэдгээс эхлэх үү? За дэлгэцээр үзэгчтэйгээ тэгээд уулзаа тэгээд сэтгүүлчийн тодорхой асуултанд хариулах юм боломжийг бас олгосонд бас баярлалаа гэж хэлээ тийм. 3 хоногийн өмнө боловсрол соёлын шинжилгээ ухааны шин сайд Баатар Элэг тийм. Боловсрол соёлын шинжилгээ ухааны яамнаас шинэ арга хэмжээ авах тухайга мэдээлэл хийсэн. Тэр бол олон нийт төрсөн. Энэ бол 6 настай хүүхдийг сургуульд оруулахгүй байх тухай. За мөн тэрний өмнөх 7 хоногт бол багангийн багш нарт илүү ачаалал өгч байгаа болон хүүхдүүдийг элдв уралдаан тэмцээнд ихээхэн оруулж байгаа нь их дарамт болж байна гэж бас шинэ бодлого тодорхойлсон шүү дээ. За тэгэхээр манай найруулагч бас хэд хоногийн өмнө удасж ирсэн юм аа. За 6 настай хүүхдээс нэхлээ. Одоогоос 6 жилийн өмнө би радиогийн нэртэй сэтгүүлч Шагдар Сүрэн одоо Солин гай сэтгүүлтэн нийгмийн эдийн засгийн редакцийн сэтгүүлч Алтан Цэцэгтэй хамт гуруулаа 6 настай хүүхдийг сургуульд өгөх нь зөв үү гэсэн хоёр цуврал нэвтрүүлэг бэлтгэж байлаа. 6 жил юм тийм. Хоёр сэтгүүлч маань бол Баруун Зүүн аймагт удаан хугацаагаар томилтоор явж ирээд над нэг юмс гуруулаа нэг нэвтрүүлэг. Энэ 6 настай хүүхдийг сургуульд оруулснаар хөдөө орон нутагт айл гэрийн асуудал, амьдрал сүйрч байна. Хүүхдэд дагаад нэг ээж бүтэн өвлжөнгөө хоёр өвлжөнгөө дотор байранд хүүхдээ хараа сахиа хонч. Тэр хээр хөдөө хэдэн балтай хоцорсон залуу юу болж байна? Энэ зүр зургийг харсан. Тэгэхээр бид ямар шийдвэр гаргаад юу хийчихвэ гэж ярьжсэн. Тэгэл бид нар нэвтрүүлэг хийжсэн. За энэгээр юу хэлэх гээд байна вэ гэхээр ер нь бидний үеийн сэтгүүлчдийн бэлтгэгдсэн нь бол болсон үйл явдлын араас шаазгаа шиг ч юм уу шуу шиг дэрхээ ташгарлаж байгаагүй. Болж байгаа болон болзошгүй нийгмийн тулгымцсан асуудлуудыг эхлээд ард түмэндчдэр төр засагтаач тэр дуулгаж хилдэг байсан байна. Олон юм байгаа, олон сэдв бүгд яваад өнгөрцсөн байсан. Одоо бол болоод өнгөрцсөн хойно бүх сэтгүүлчид хэвлэл мэдээллийн ажилтнууд шаагилдаж эхэлж байна. За яг одоо бүгдээр шаагилдаж болно. Энэ бол хэвлэл төр засгийн үйл ажиллагаанд ард түмнийхээ өмнөөс хяналт тавьж яана гэсэн нэг утга байгаа юм уулна. Гэхдээ зүгээр шуугилдах бас биш. Өмнө нь бол бид нар ийм болчоод байна шүү. Яах гэж байгаа юм бэ гэж уулан хэлэх гэж их чармаадаг байж л дээ. Тэгэхээр одоо бол гарч иж байгаа бүх шийдвэрүүд бол бидний үеийн сэтгүүлчд бол нэг тийм сүйтээр хүлээж авахгүй. За яах вэ тэгээд ороодсон борооны араас цов нөмрүүл гэдэг юм болж байгаа үсэ. Гэхдээ дугаа чимээгүй байснаас дугарсан дээрээ гэж үг гэдэг. Тэрний л адил болж. Тэгэхээр та ер нь сэтгүүл зүйг үүргээ гүйцэтгэж чадахгүй байна л гэж хэлэх гээд байна. Бид нар бол би бол яг хөтэ зөвлөлт холбоот улсад сэтгүүлчийн мэргэжлийн нарийн ширээнийг нэлээд заалгасан да. Зөвлөлтийн багш нараа. Наад зах нь бид нар чинь дэлхийн үүх түүхийг шатаа дистрата бүгдийг үзсэн. За дэлхийн үүх түүх гэдэг маань ингээд хүн төрлөختний сүнсэн, мөхсөн, олсон, хайсан, гээсэн, алдсан болсныг бүгдийн дистрата яг заалгасан. За дараа нь хүнд мэдээлэл өгөхийн зөв буруу, аимшиг, хор хөнөөл, сайн сайхан гэдгийг ёс суртахуун, ёс зүй гэж яагаад бүр 5 жил балбуулсан. Тэр байтугай энэ хүнд юу гэж хэлэх вэ? Юу гэж хэлвэл энэ хүн ойлгох хэмжээний байна. Юу гэж хэлвэл энэ хүн мунхрах, синхрэх энэ бүгдийг заалгаж ирсэн байна. Гэтэл энэ юм бол миний заалгасан номдоос шал өөрөөр 90-ад оны хоосрлоор 2000-ад оны гэхээр баах хүүхдүүд сэтгүүл зүйд хичээл ном заалгаж ингээд 4 жилийн хугацаатай тал 2 жил нь хичээл суугаагүй тал нь гудамжаар чулуушгэлж байгаа л төгссөн юм байна лээ. Тэр байхгүй ус учраас нийгмийг төөрөгдөлд мухардалд оруулахад өөрөө энэ зарчим буюу хоосон сэтгүүл зүй үүрэг гүйцэтгсэн болов гэж би боддгийн шүү. Тэгээд үүргээ өнгөцгөн бол сайн гүйцэтгээд байдаг. Яг нарийн үзэх юм бол энэ нийгмийн төөрөгдөл, мухардал энэ чинь бүгд бас л одоо орчин үеийн юу гэдэг бол тарих угаалттай бас холбоотой байхаа.
Одоо ингэж юм л та. За одоо ингэ сэтгүүлчид бол ихэнх нь мэдээлэл нь миний үүрэг, миний ажил гэж одоо хэлдэг. За хэлж байна. За гэтэл нөгөө талдаа ингээд мэдээлэл хүлээн авч байгаа масс маань өөрөө одоо юу гэдгийг ингээд шинжлэх ухаан инновацийн ололтын талаар нэг мэдээ бэлдээд за загвар өмсгөгч охины амиа алдсан талаар нэг мэдээ бэлтгээд хоёулангийн зэрэг ингээд олон нийтийн сүлжээнд тавихад шинжлэх ухаан инновацтай те амьдралд хэрэгтэй юм үзэхгүй байна. А тэр нас орсон охины мэдээ рүү хуйлраад байгаа байхгүй юу? Тэгээд ямар сэтгүүлч ба сайн сэтгүүлч гэдэг дүгнээд байна гэдээ би зүгээр өөрийнхөө л хэмжээнд ингээ ажиглахаар ингээ сенсацтай мэдээ хийгээд байгаа. Тэр хүн тэгсэнгийн энэ дарга ингэсэнгийн гэдэг мэдээ хийж байгаа хүмүүсийг сайн сэтгүүлч гэдэг ингээ үнэлээд байна л да. Тэг энд нь цогцож ажиллах хэрэгтэй юм уу? Энэний эсрэг байх хэрэгтэй юм уу? Энэний эсрэг байх хэрэгтэй гэж боддог. Яагаад гэж? Энэ нийгэм чинь өөрөө эрхэмлэх үнэт зүйлээ алдсан гэж боддог шүү дээ. Үнэт зүйл гэж бас байдаг шүү дээ. Юуг эрхэмлэх үү? Юуг үнэн зөв гэж бодох уу? Энэ эрхэмлэх зүйлийг устгаа ицсэн болохоор хүмүүс түрүүний хэлдгэр аахар шахар буюу хов живийн хормоо хотны тийм элдвдэдийн буруу гажууд юмд өөр ирэхгүй татагдж ирдэг. Энэ бол хүний байгалийн бас байдгал зүйл мөн л дээ. Нэгэнт үнэт зүйлийн тухай, сайн сайхны тухай, гоо сайхны тухай, амьдрал өөдрөг сайхан тэмүүлэлтэд явах тухай ярьж чадхаа болсон юм чинь хүн тэр чинээгээр ярьж өгсөн юмнахын дагуу эвдэрч эхэлдэг л байх л та. Өөрөөр хэлбэл олон түмэн болон тэдэнд мэдээлэл өгж байгаа сэтгүүлчд маань энэ 90 оноос хойш 2005 оны балархай зурвсдах үеийн хоёулангийнхын төлөөлөгч учраас нэг нь ярьж байгаа юм нөгөө нь хүлээж авч байгаа хоёр хүн яг дүндээ болцсон баг. А бидний хэлийг ихлээр ойлгож хүлээж авах чадвар байхгүй. Боловсрал маань эрийн алгацгааг болцсон. Янз бүрийн юм ярьсаар хагаад. Гэхдээ сэтгүүлч үүрэгч юм соён гэгэрүүлэх гэдэг. Энэ бид хамаах уу? За Америкийн нэгдсэн улсад бол юм уу Герман улсад, Япон улсад нэг өөр баг. Тэнд бол 300 жил, 280 жилийн капиталт нийгэм, хөрөнгөт нийгмийн дистрата ингээд туулаад ирсэн явсан. Бид нар ч 28 жилийн дотор нэг л сайхан юм руу орно гэд бүгдийг туугаад авчиж ямар ч бэлтгэл байхгүй. Ямар ч бэлтгэл байхгүй. Ямар ч одоо эдийн засаг, төр нийгэм, хувирал хувьслын тухай мэдээлэл байхгүйгээр нэг өглөөл бүгдээрээ орцсон дөө баг. Нэг хэд улсууд баахан шуугилж байгаа л гэдэг шиг. Тэгэхээр ямар ч мэдлэг, бэлтгэл, ойлголт байхгүй ийм нийгэм 90-ад онд ороод ирэнгүүт дээрэс нь 90-ад ончууд Герман сургууль төгсөөл, Англи сургууль төгсөөл, Америк сургууль төгсөөл, Япон сургууль төгсөөл, Хятад сургууль зүвсэн зүйлийн сургууль төгсөж ирсэн улсууд энд ирээд нөгөө улсууд чинь зүвсэн зүйлийн эмэг зүв байна, гоё байна гэдээ ирсэн чинь бүр толгой нэрхсэн. Эсвэл хярамцаг гэж юу вэ гэсэн чинь чимээд чи өлсөн юу гэдэг шиг тийм л юм болсон байх та. Тэгээд л хүмүүс итгэл үнэмшлийнхээ баримжааг алдаж эхлээл сэтгүүлч гэдэг чи ерөөсөө үнэн зөвийг юм болж байгаа үйл явдлыг ерөөсөө шууд мэдээлэх ёстой гэтэл нийгмийг тооцох ёстой байсан чи яг зөв. Нийгмийнхээ ямар шатанд явж байгаа энэ нийгэмд амьдарч байгаа ард түмэн дараагийн шатанд орохын тулд яах ёстой вэ гэдэг бэлтгэлийг огт хийгдээгүй ард түмэн байгаа шүү гэдгийг тооцох ёстой байсан. Тэгвэл тийм юм байхгүй учраас хүмүүс яаж хүлээж авах юм? Төрөгдөлтөөр. Би л бол тэгж л ойлгоод. Одоо ингээд сая ярьж байгаа л да нийгмийн 70% ингээ хар мас болчиход байна гэдэг. Тэгэд энэ нөхцөлд одоо бид нар яаж ажиллах ёстой вэ? Хар мас бол яг хуу тэр сургууль соёл завсарчсан багш нар харьж явсан хичээлийн сургалт агуулга өөрчлөгдсөн гэдэг нэг зурс үе байгаад байгаа. Тэрийг бол бид нар эрх чөлөөтэй янз бүрийн ямар дараа нь 2002 3 4 оноос компьютер бидний амьдралд бүрэн нэвтрэл 2010 оноос эхлээл интернетүүд бол айл болгон хүн болон хэрэглээ болоод ирэнгүүт дэлхийн ертөнцид болж байгаа мэдээллийн бүх сайнтай муутай хог шавхрыг бүгдийг ямар ч бодлого хяналтгүйгээр бороо шиг асгарсан. Энэ тухай төдүүгөө их сайхан хэлсэн шүү дээ. Тэр бол үний юм шүү. Хэрвээ улс үндэстэн гэж байгаа бол бидний оюун санаа, бидний амьдралыг завхруулах 3 юм бэ. Нэг нь хаяа хатавчаар хорт могоо орж ирэх үе, төмөр замаар
баялаг үнэт зүйлмээр гарч урсахыг бол үүсэхгүй. Үйлдвэр аж ахуйн газрууд хаагдаад улс орон урд өмнө таньж мэдгүй шинэ нийгэмд ороход олон хүн ажилгүй болсон учраас үр хүүхдүүдэд хижээх ёстой болсон. Аваа ихнэр авч явах хэрэгтэй болсон гингүүт ажил байхгүй. Ажлын байр байхгүй юм чинь. Намайг хумантлав таарна штэ. Тэгэхээр хүний анхаарал өөр ирэхгүй боловсрох, сурах, гэгэрэх тэр юмнаас холдоод амьдралынхаа төлөө бүгд тэмцэлдэж эхэлсэн. Гэхдээ тэр замбраагүй чинь оюун санаа хоосорсон эрдэм мэдлэг үнэт зүйлийн тухай бодхоо болж эхэлсэн тэр үе чинь гор өнөөдөр бараг гарч иж байгаа бах туу гэж бодод. Өнөөдөрч биш. Нилээ хэдэн жилийн өмнөөс ингэж гарсан гэд. Тэгэл би чамд хэлж байгаа хүмүүс юунд итгэх вэ, яах вэ, аль нь үнэн бэ гэдгийг мэдхээ болсон гэдэг чинь нөө итгэл үнэмшлийн үнэт тэрхэм зүйлүүдэд алдцал гэсэн. Тэр тэл холбоотой байна. Сайн нэгсэн зурс үеийн хүмүүс яриад штэ. Энэ үеийнхний одоо муугаар ярихад балагч гэх юм уу те нийгэмд үзүүлж байгаа энэ сөрөг нөлөөлөл нь хизээ арилах юм бол хэдийн удаан хугацаанд ингэж үргэлжилдэг юм бол энэ одоо хүмүүс ажил хөдөлмөр хийж бүтээж байгаа зүйл чин сэтгэлээр хандаж зүтгэж нийгмийн баялагийг бүтээхдээ бас давхар оюун санааныхаа хувьд гэгээрч боловсрох хэрэгтэй. Тэр цагт л дараа нь төр улсаас л олон түмнээ улс орноо хөгжүүлэх гэсэн чин шударга сэтгэлээр зөв хөдөлж ирсэн тэр цагт л арилах хэрэгтэй. Тэрнээс нэг өдөр нэг сайн хүн гарчаар бүгдийн сайн болгоно гэж байхгүй. Энэ чинь явцын дунд цаг хугацаа шаардаж цаг хугацаа гарцаагүй шийдэх ёстой тийм юмнууд байгаа шүү. Энэс маргааш зүгээр болчихно гэж байхгүй. Шударгаар ажиллаж эхлэх төрийн механизм зөв хөдлөх ёстой. Хөдөлмөрлөж, сурч, боловсрож амьдралыг, хүнийг хайрлах, амьдралын сайн сайхан тэмүүлэх хүсэл аажимдаа дахиад бий болж ирсэн тэр үе саяндаа ингээд алга болно доо. Сая бас нэг нийгмийн анхаарлыг татсан нэг асуудал боллоо л да. Эрүүл мэндийн талаар. За сэтгүүлчдэд үзүүллээ. Би бол тэр хвшлийг үзээгүй л дээ. За миний сонссон 200 сэтгүүлч одоо үзсэн гэсэн мэдээлэл авсан. Тэгээд нөгөө сэтгүүлчд маань гарч ирээд нэгэндээ одоо ярьслага өгөх хэлбэрээр нүүр номондоо бичих хэлбэрээр ингээд тал талаас нь ингээд тайлбарлаад байгаа байхгүй юу? Тэгэнгүүт тэрийгэ дагаад нийгэм бас хоёр хуваагдчихж байгаа. Тэр яг ийм процесс дээр одоо жишээ нь сэтгүүлчгүй яаж ажиллах хэрэгтэй вэ? Танаа эрхлэгч чамаас юу гэж шаардсан байна? Тийм материал авъя, тийм агуулга, тийм өнцгөр харж бич. Тэгэхгүй л би чиний цалингийн чинь бичихгүй. Тэр байтугай ажлаас халан шүгэл одоо өнөө ар гэрт үлдсэн цорог хүүхдүүд байрны лизинг унаж яваа машина бодох юм бол одоо хүн бичин штэ. Бичил тараа тийм ээ. Хэрвээ энэ эрүүдэн шүүх процесс энэ төр тэгж байгаа шинжилэл энд бүжигнэж байгаа бүжигнаа энэ бүхнийг би сэтгүүлчний хувьд олон түмэнд мэдээлэл хийхдээ аль өнцгөөс хүн яаж хүлээж авах вэ? Энийг илэрхий нийтэд мэдээлэх ёстой зүйл мөн үү биш үү гэдгийг тунг ойлгосон мэдсэн чин сэтгэлтэй хүн бол нэг өөрөөр бичнэ. Гэхдээ тэр хүний маань амьдрал ямар байна? Тэр хүний шаардж байгаа юм юу вэ гэдэг чинь хоёр өрн болчиход байна шүү дээ. Энэний атсан шалаанд орчод байгаа учраас чи надаас хариулт хэлэх гэж хүсэж байна. Бидний үеийнхэн бол эрхлэгчийнхээ өмнөөс асууна. Энийг ингэж олон нийтэд мэдээлэх нь айлах гэж мэдээлэх юм уу? Болсон үйл явдлыг үнэн мөнөөр нь бичих юм уу? Ингэж бичлээ, ингэж нийтлээгээд сайн муу сөрөг үр дагаврууд нь ямар байх вэ гэдэг талаар та бодож үзсэн үү? Би таны туршаалыг биелүүлнэ. Биелүүлэхээс өмнө миний мэрэгжлийн үүрэг зүрх сэтгэлийн чин үнний заалгасан үтсэн ном маань ингэж надаас асуугаад байна. Тэгээд би асууж байна. Гэж л асууна. Тэгвэл эрхэлжлээ шүү дээ. За яг чи ажилласаа халагддаг гэж байгаа бол энэ редакцийн бодлого зөвшөөрч гарын үсэг зураад толгой тохиод ажилд орсон. Би тэрний чинь төлөө цалин өгч байгааг үнэхээр бодож байгаа юм бол бичихгүй би чамайг халлаагүй л тэгэл хэрэг би шудраг сарилвал одоо халагдах асуудал яа их үү? Мэргэжилтэй үнэнч байлаа гэхэд бол өстой 1000 хүний нэг нь л тийм юмыг мэдээлэх тийм л цаг үед бид нар амьдарч байгаа шиг их харамсаж байна. Гэхдээ ямар хэвлэл мэдээллийн байгууллага, хэний мэдээллийн байгууллага гэдгээс болно. Одоогийн сэтэл мэдээллийн байгууллагын эрхлэгч яг үгүй хитрхи олон телевиз, хитрхи олон сонин, хитрхи олон радиогоо болохоос биш болохоор
хоорондоо өрсөлдөж байна. Хоорондоо уралдаж байна. Нэгнийхээ дээр гарах гэж байна. Энэний цааталд мэдээллийн үнэн зөв ба ёс зүйн ёс суртахууны гэсэн юмнууд аль хэдийн гიშгдэд байхгүй болсон учраас ийм л асуултаа хариуч шийдэл нэг юм ирээд л яваад байх шиг байгаа. Би ч гэсэн хүнд байдалд орно. Үнэхээр орно. Гэхдээ аз болж манай дарга цэгнэр одоохондоо энийг шууд мэдээл шууд гарах гэсэн юм тушаал даалгаваргүй. Ягаад гэвэл бас арайчиг бас тэгтлээ бүх мэрэгжлийн үнэн мөн чанар сайн сайхныг уландаа гიშгчгээг байгаа учраас бид чинь хуулинтай хуулийнхаа заалтын дагуу бас юм бүхнийг харж ийн гэж би ойлгодог. Ахмад үеийн хэд хэдэн сэтгүүлчийн амнаас би сонссон юм а. Сенсац хөөгч сэтгүүл зүг биш ээ. Ер нь гой явахтай тэгэл дээр үед одоо бид нар чиг сайлгадаг байлаа шүү дээ. Хэвлэл мэдээлэл яг болж байгаа үйл явдал үнэн мөнийг одоо хүмүүс мэдээлэх үүрэгтэй. Гэхдээ хүн байглаасаа бас ховч сониач юмд угаасаа дуртай байдаг. Тэрэн дээр бол жаахан дөрөөлөх хэрэгтэй тэгж байгаа да. Сонин хэвлэлийнхээ тоог нэмэгдүүлэх, борлуулах энэ төр янз юм гарна л та. Жохон хавчуурхтай явдаг л гэж хэлсэн. Тэрний чинь динс жимбан хэтрээд ирэхээр дуулан тэргүүдийн хойноос ингээ яваад өгчих юм бол зүгээр нэг хоёр чавганц зах дээр хов хоёр охин гадаа тоглож яртаа тоглож байхдаа хэлдэг хов тэр л ховлж хоёр чинь гэсэн үг шүү дээ. Тэр өрөг рүүгээ яваад орсон. Тэгтээ одоо бас хэдэн хүн тижиж л байгаа юм багтаа л гэж бод салхи өгч байгаа учраас сонин сайн борлогдох юм уу телевизийн нэвтрүүлгийг олон хүн үзчихвэл бас реклам мөнгө төгрөг орж ирдэг байх л да. Тэрүүгээрээ та нарын салхинг тавиад л бас гэж ингэж яваад байх шиг байгаа. Гэтэ үнийг хэлэхэд бол яг жинхэнэ хэвлэл мэдээлэл одоо сэтгүүлч уянгаа надаас асууж штт энэ зөв буруу гэдээ асууж байна гэхэд яг өнөөгийн энэ нөхцөлд бол хэтрүүлэгтэй буруу зөв юм хийж яана л гэж би хэлье. Одоо тэгээд за нийгмээ эрүүлжүүлъя гэдэг бол одоо яг миний хийх хамгийн түрүүнд хийх ажил юу вэ? Одоо Монголын нийгэмд бидний хувьд бодоол гэдэг хүмүүсийн оюун санааны гэгэрэл боловсрал маш их хэрэгтэй байна. Алхам тутамдаа хүн юмыг зөвөр таньж мэдчих хэрэгтэй байна. Үнэн мөн чанарыг ойлгож хэрэгтэй байна. Бас сайн сайхны төлөө өөрийнхөө биеийг хайрлалгүй зүтгэж оюун санаагаа дайчилсан чин шудрах хөдөлмөрөөр баялаг бүтээхийн төлөө ирмэлцсэн тим юмны тухай ярьж явах хэрэгтэй байна. Үнэхээр тэрнээс бас хий димээ хоосон дуу дуулаад шүлэг уншаад зураг зураад улс төр яриад бас улс орон хөгжихгүй л дээ. Жишээлбэл одоо Монголын ард түмэнд биш үү хайрын тухай дуу жилд 500 шин дуу төрж ийн гэж бодъё л дээ. Тэгвэл 500 шин дууг 3 саяла дуулаад улс орон хөгжихгүй гэвэл одоо юу л гэж бодъё. Хөдөлмөрлөх хэрэгтэй, ажил хийх хэрэгтэй, толгой тархигаа гашлах хэрэгтэй, юм бодох хэрэгтэй, алдаж онох хэрэгтэй. Тэгвэл бүгд хүний амьдралын сайн сайхны төлөө л байх. Тэр сайн сайхан гэж юу хэлээд байгаа юм? Магадгүй чийтэрэн шүд өвдөж болно шүү дээ. Тэгвэл энэ шүдний өвчнг яаж хоромхон зур нэг мөсөн дарах вэ гэдэг имийг яаж зохиох вэ гэж бодож нойргүй хонж эхлэх юм бол энэ хүний сайн сайхны төлөө хөдөлж байна л гэсэн үг юм болов уу гэж мунхгаар би ойлгоод байгаа шүү дээ. Сэтгүүл зөв дөрөвдөх засаглал гэдэг чинь энэ хэр оновчтой юу юм бэ? Гэхдээ яг тэнд нэг лозунгийн чанартай юм шиг л дуулаад 90-ад оны үед л тэг шаардлагатай байсан байлгүй дээ. Тэгээд улс төр гэдэг чинь цагаар ус их зэлтэй шүү дээ, тийм ээ. Хэвлэл мэдээллийг өөрийнхөө тал татаж оруулахын тулд засаглал энэ төр гэлэгдсэн. Ерөнхийдөө яг хаа энэ ард түмэн хийгээд төр засгийн хооронд гүүр уулж төр засагт хяналт тавих. Төр засаг нь ард түмэнд та нарын амьдралыг сайжруулна гэж амласныхын дагуу хянаж харж яхахын тулд бас тэр үгийг хаяа санджих хэрэгтэй. Үнэхээр дөрвөн засаг юм бол энэ ус орноо хүний амьдралыг сайжруулахын тулд өстой засагласан шиг засаглах хэрэгтэй л гэж боддог. Даанч үнийг хэлэхэд бас жоо харахгүй байна. Ингэж амтныг хошгруулж, худлаа хуурж, юм юмны араас явж болох. Би одоо жишээлбэл хэд хэдэн одоо сэтгүүлүүдэд ч өнгөтэй, зурагтай тийм. Одоо бидний мэдхээр бүгдээрээ л хулгайч толцсон байна шүү дээ тийм. Эдгээр чинь одоо биелж ноёд,
хатагтай, эрхэмсэг гэл ингээл эний ч уншиж байгаа 14-т 13-т төлөвшөөгөө залуучууд юу гэж бодох юм? Энэ ах их чиг болох юмсан гэж бодлоо яах юм? Бас дутуу төлмөг уураг тарих гэж бас байж болох уу? Өсөж өндийж яв. Гэтэл тэдэнд ийм юм үзүүлсэн чинь нөгөөтхийн нөгөө сон дээр маргааш нь хулгаач гээд туссан. Баяг л та. Чам тийм юм бодогч ирсэн нэр нь. Хатагтай түүний нял хамраг гэж үзсэн. Гэтэл тэр чи одоо хүүхдүүд нь харж байгаа шүү дээ тий. Юу энэ хүний залуу уураг тархинд яаж нөлөөлж байгаа бол гэж бодсон шүү дээ. Эсвэл энэ ах шиг болох юмсан гэж бодох юм уу? Эсвэл миний аав чинь ийм гутамшигын ой гутмаар хүн байсан юм уу? Яана гэвэл энэ хүний төлөвшөл бол ингээл савлал явагдаж шүү дээ. Таныхаар яг өнөөгийн нийгэмд сэтгүүл зүйн хүчтэй байна уу? Сошиал олон нийтийн сүлжээ хүчтэй байна уу? Техник технологийн давуу талыг одоо бодвол олон нийтийн сүлжээ бол хүний гарт тархинд хамаагүй түргэн хүрдэг боллоо л да. Энэгээрээ бол технологийн шийдлийн хувьд бол давуу юм. Тэгвэл энэ технологиг ашиглаад ямар мэдээлэл хүргэх үү гэдэг дээр дорой юм. Удаж байгаа боловч сонин хэвлэл мэргэжлийн телевиз радио зөв юм. Яагаад гэвэл тэр мэдээллийг боловсруулж үнэн худлын шалгаж зөвийн тогтоож өгч байна. Нөгөөх нь зүгээр л ховнтой шороо хог нов шавчрал асгачихж шүү дээ дээр тийм. Тэр дорно. Тэр дорно гэдгээр л давуу талтай баг. Тэрнээс биш адил хүмүүс мэдээлэл хүргэж байгаа байгууллага учраас энэ мэдээллийг хүргэх утга учирыг бас бодчихлах хэрэгтэй юм шиг санагддаг шүү дээ. Яг нэрээр ярил тэр янз бүрийн мэдээлэл цатаад байдаг, янз бүрийн хэвлэл, янз бүрийн сонин энтер чинь их сонин Америкт ч юм уу, Англи ч юм, Франц том дэлгүүрүүдийн кассан дээр л гэж зүгээр ингээд гэлэр уутанд ингээд юу яатсан битүүмжлээд ингээд тавьчихсан. Тэнцш хүүхдүүд, залуучууд хүн болгоныг аваад үзэх авч үзье гэсэн үнэн л яг үнэхээр авж байгаа. Тэрээс манайх шиг хүн болгол өдөржингөө самарч зөмөөд хоош үрдэл хөөх нял хамрагтайгаа явж ийн гэж бас арай тэр бол нөгөө нэг мэдээллийн аюулгүй байдлын тухай тухайн улс орн бол бас их бодсон байх шүү. Хүний уураг тархинд очиж байгаа энэ мэдээлэл ямар үр нөлөөтэй болох вэ? Эргээд тэр уураг тархи чинь ямар үйлдэл үзүүлэх вэ? Юу руу хушрах вэ? Энэ улс орны ирээдүй аюулгүй байдал ямар хор хөнөөлтөй гэдэг мэдээллийн аюулгүй байдал гэдгээр бол мэдэж байна. Түрүүчийн 2-7 хоногийн өмнө хорол зөвлөгөө болсон болов уу гэж бодож байна. Нэг олон нийтийн мэдээллийн хэрэгсэл тавих хяналт ба түүний утга учирын тухай гэдэг нэг хорол зөвлөгөө болсон баха. Тэрэн дээр тийм ээ. Одоо харал та. Телевизийн одоо 40% гарч байгаа хороо монгол хэл дээр. Тэгэхээр нэг 7 хоногт биш нэг өдөр 6 солонгос кино гарч байгаа. Нэг өдөр. Гэтэл энэ 10 жил ингэж явсан байна. Нэг өдөр 6 тий 10 жил явсан байна. Гэтэл чи одоо гудамжаар яваараа. Бүгд солонгос хэв маягтай болцсон. Нэг болон хавчгансан, нэг болон ирэмэрэн болсон, нэг болон бариу туруу юм өмсөн, нэг болон кимчитэй халуун хоол иддэг болсон биш. Бид нэр сүүлийн 15 жилд мантуу бариад хоол идэхгүй бол хоолой тавхуулчих хоол хизээдэлэх мантуу бариад хоол идчихлээ. Одоо сав хүрээд кимчи солонгосын олон ногоонуудтай хоол идэхгүй бол хоол идээгүй юм шиг болох гэж штэ. Инхээр энэ мэдээллийг чинь хор нөлөө биднэрт мэддэхгүй ч гэсэн аажмаар ямар их нөлөө үзүүлж байна. Гэтэл гэр оронд ээж аав ах トゥ хань ижлүүд бүгд нөгөө солонгос кинон дээр гардаг шиг бүх асуудлуудыг чинь тэр хэмжээнд сэтгэж ярьдаг болж байгаа шиг байна да. Үш хонцон ярьдаг болж байна, өвчин зовлон ярьдаг болж байна. Анзаарсан уу? Анзаарч байгаа шүү. Тэгэхээр би одоо энэ телевиз радиоор гарч байгаа контентуудыг үндэсний хэмжээнд 40, 60, 30, 70 энэ төргээд бас тусгаар улс байх юм бол хил хязгаараа тусгаар байхаас гадна оюун санаагаа энэ дөнгөж өсч үндийж байгаа ядуу учраа олохгүй байгаа дорой буруу хөгжилтэй энэ улс орнуудад бол тэгтээ тэн хагасаас илүү нь залуучууд байгаа энэ оронд бол зайлшгүй эргэж харах хэрэгтэй гэж үзэж байна. Сэтгүүлчтэй холбоотой дахиад нэг асуулт асууя л да. Зөрчлийн хууль гээд гарлаа. За сэтгүүлч нарыг бас нэг зүйл залт нь ихээр хохироож байна. 100-аад сэтгүүлч одоо 2 сая төгрөгөөр торгуулчлаа. Энэ нь одоо мэдээллийн аюулгүй байдлыг хангах гэдэг юм уу? Зөв мэдээлэл өгүүлэх гэдэг юм уу? Өөрсдийгөө магтуулах гэдэг юм уу? Одоо
хэр халдаахгүй гэдэг аа муу гэдэг айгүй тийм маргаан дагуулж байна л да. Энэ хуулийн талаар танд ер нь ямар мэдээлэл байна? Би бол өнгөрсөн бүхэл хугацаанд сайн муу олон нэвтрүүлэг хийсэнгүй мөн ч олон хүний тухай ярьсан. Гэтэ одоо хүртэл тийм тургуулах хэмжээнд юм хийгээгүй ч гэсэн хэлэх ёстой үг, хийх ёстой ажлаа хийсээр байгаа л ирсэн. Тэгэхээр тэнд ямар нэгэн хэм хэмжээ би алдагдсан байх гэж бодоод байгаа шүү дээ. Торгуулсан нөхцөлийн тухай. Торгуулсан нөхцөлийн тухай тийм. Одоо чиний тухай нэг юм нэг сэтгүүлч одоо нэг жоох охин биччихээ л дээ тий. Гэхдээ нөгөө солонгоо чинь уянгаа чинь хөлн 7 хуруутай гэлээ шүү дээ. Бичвэл чи яах вэ? Бараг л тийм юм руу хөдөлж шүү дээ тий. За яг уу түрүү бүр нэвтрүүлгийг ихэд би чамд хэлсэнтэй. Хүн юуг зөв гэж үзэх үү, юуг сайн гэж үзэх үү, юуг сайхан гэж үзэх үү гэдэг итгэл, үнэмшил, ойлголт, эрхэмлэх зүйлээ алдсан үед юуг ч ярьж болдго юм байна гэдэг бид нар одоо харсан. Тийм учраас бас төрөөс бол энийг зохимжигээр зарим нэгэн байдлаар бол энэ институтсууд бас хязгаарлах хэрэгтэй юм байна. Зөв голдролын зам руу оруулах хэрэгтэй юм гэдэг эрмэлзсэн байх гэж би бодож байна. Тийм учраас буруу хазгай гიშгсэн үнэн бодол мэддэхгүй мэдээллийг зориудаар цацад тараасан ашиг орлогын хойноос улайран хөөцөлдсөн бүгдийг торгуулийн шийтгэлээр шийдэх тухай тэр хууль гарсан байж магадгүй болов уу гэж би бодож байна. Бараг тийм ч байгаа бах. Иргэдэд бас мэдээллийг хүлээж авах тийм ээ. Аль суугаас ямар зөв мэдээлэлээ олж авах тийм мэдлэг нь их муу байгаад байна гэдэг юм л да. Энийг одоо сайжруулах ажлыг бид л хийх ёстой тийм ээ. Ер нь бол. Гэхдээ бүх нийтээр л шүү дээ. Одоо сургуулийн боловсролын агуулгыг сайжруулж өөрчлөе гэл одоо 16 17 онд Монголын багш нарын 7 дугаар хурал болох гэж шүү дээ. Багш гэдэг бол энэ нийгмийг бүтээх, нийгэмд амьдрах жинхэнэ иргэдийг мэдлэг мэдээл боловсрол олохоос газар нь төлөвшүүлэх, хүмүүжүүлэх, гэгэрүүлэх бүх ажлыг хийдэг юм чухал хүн болж хувирсан энийг одоо энэ олон жилийн дараа хэдийгээр ярьж исэн боловч зориг гаргаад бүгдээрээ цуглараад дахиад ярья л гэж байна. Тэгэхээр багш нар байх нь байна. Олон нийтэд хүрч ажилдаг бид нар байх нь байна. Ялангуяа багш сэтгүүлчд бол хүний уураг тархинд хүрч ажилдаг усуд шүү дээ. Эмчнэр бол уураг тархинд гэхээсээ илүү элэг бөөр зүрх эрхтэнд хүрч ажилдаг гэж одоо товчхон томьёолж хэлээ л да. Тийм учраас бидэнтэй холбоотой. Онцгой холбоотой. Тийм учраас чи ч гэсэн бод хэрэгтэй. Ямар мэдээллийг яаж хүнд өгөх ёстой. Эрхлэгч ингэж хэлээд идэг. Би бол ингэж хараад идэг. Ичи аав маань ийм юмд намайг хүмүүжүүлсэн байдаг. Энэ нийгэм маань ийм байдаг. Энэ мэдээлэл ямар хүнд орч байгаа бол болчимгүй хүнд хүрээд хутга бариад гарвал яах вэ? Ухаар цэхэрэг улс залуучууд гараад архи аваад уучвал яах вэ? Эсвэл бол энэ төр улсыг ч одоо нэг хэсэг нь эмхлэх гээд байгаа ч юм уу, эвдлэх гээд байгаа ч юм уу, энийг залуучууд юу гэж ойлгох юм гэдэг талаар бас бодох хэрэгтэй болов уу гэж боддیں۔ Гэхдээ амьдрал дээр бол хамгийн үнэн зөв сайхан үгийг ахмадууд, ээж аав, буурлууд ягарахгүй бас голын болоод хэлсэн байт юм шүү. Тэрийг бас санджил байгаагаар гэж бодож байгаа. Нөгөө аюул нь эрхлэгч ширээ зогшаагаад идэг халын шүү гэсэн нэг юм байгаад байна. Гэхдээ Бийллав 1990-ад оны ихээр энэ ямар зөрөгтэй залуу байсан байх. Яасан ч айхтар нэвтрүүлгүүд хийж исэн юм бол да. Аз болоход бас тэгээд янз бүрийн болдгоо тэгэл тэр олон шуурган галын дундуур гараад л ирж исэн шиг санаад байна шүү. Одоо сүүлийн үед бас сэтгүүлч нэр ингээд насаар нэг ангилж ялгаруулдаг нэг юу гараад ирлээ л дээ. Жохон хүүхдүүд гэхээр юм мэддгүүч гэдэг юм уу? Эсвэл ахмадууд гэхээр заавал өнөө хэлдэг байх ёстой ч юм уу? Энэ бас өрөөсгөл ойлголт өгдөө. Ер нь бол бас хүн байх төлөвшин сэтгүүлчтэй нэгт холбоотой байгаа юм уу? Үгүй магадгүй. 22 настай юм уу 23 настай гэдэг эдгээр залуухан хүүхдүүд бол их сайн зөв төлөвшөл хүмүүжлтэй боловсрал мэдлэгтэй итгэл үнэмшилтэй бол сайн л байна. Тэрийг бол багхгүй. Тийм ээ. Өдий олон жил болж ажиллачаад туршлагатай хэрсүү ухаалаг сургамжтай үг хэлэх ёстой байтал элдв юм чалчаа явж идэг.
тийм навсархаа ноорог шиг бас ахмадууд байхыг үүсэхгүй. Хүнтэй л холбоотой байх та. Тухайн хүнтэй л тэрийг олж онож харж сонгож авч ажилуулах бас удирдах ажилтны бэлэг оюуны нүд бас мэднэ, ухаан мэднэ. Ер нь сэтгүүл зүйн салбарыг маань ч гэсэн энэ өнгөрсөн хугацааны энэ туйлширсан, замбраагүй, хит улс төрдсөн нам гэдэг бүлэглүүдийн үйлчилсэн ийм байгууллага болгож эвдсэний горын тухайлч надаас дахин л асуугаад байгаа шиг санагдаж байна да. Эний чинь бүр ингээд ялааны алуур шиг болгоо хийчихлээ шүү дээ. За цаг гаргаж ярилцсан танд баярлалаа. Монголчууд цуврал харилцаага энэ төрөөр өндөрлж байна. Өнөөдрийн монголчуудын зочноор Солонгай сэтгэлтэн сэтгүүлч Зоолж Жаргал оролцлоо.